Ажилд явахдаа яаж явдаг вэ тэрний талаар ярих байгаа. Дээш. Юм авах. Босчлаа. Хамгийн эхнээс би ямар миний хүсдэг иймэрхүү энэ дээр нэг юм байна. Миний хөгжиж байгаа юм надад авчираа. Ийм бол. Одоо би юусэн юм. Одоо ордоо жоохон чоглогтой нэг юм гаргаж. Би хэлсэн л орохгүй юу ч чаддаггүй юм аа. Одоо бичлэг хийж авч яаж чадчих. Нэгийг ингэ гаргах. Арай юм уу. Би бол бичлэг хийгээгүй худаж байна. Бичлэг хийгээгүй бол худаж байна. Худаж ш одоо бараг нэг сар болж байна. Тэгээ цааш гарахгүй юм байна. Цаас гэж одоо нэг юм гаргахгүй, илүү бас гаргахгүй болох юм байна. Эго. Эго. Би энэ дээр үсээ боох уу яах уу гэж одоо бодож байна за юу. Одоо хоёр ус гаргачих. Яаж миний туслаа.